Caterpillar-ийн засвар үйлчилгээний мэрэгжлийн төв CRC Owners. Энэ явдал хэдэн жилийн өмнө Halloween-ийн өдрөд тохиолдсон юм. Би нэг найзтайгаа хамт манай тэр хавиар бидний үеийнхний Chico Cheat хийдэг газраар явхаар болсон юм л да. Бид хоёр тухайн үед хоёулаа адилхан 12 настай байсан. Chico Cheat хийж явхад арайч хөгжтөхөөргүй. Гэхдээ аав ээжигээ дагаж биш, би дагаад явчихаар насанд хүрчихсэн гэсэн үг. Чухам тийм болохоор би догдолж байлаа. Анх удаа найзтайгаа хоёулхнаа аав ээж нараа дагалгүй Chico Cheat хийж явна гэхээр. Бас нэг даваа тал нь бид энэ удаад өөртөө явах замаа сонгож очихыг хүссэн байшин болгон дээрээ очиж болно гэсэн үг. Halloween-ийн босод орой ямар байдаг билээ, тийм л болж байлаа. Нилээд орой тийш бид хоёрын чихрийн сав дундаа хүртлээр дүүрч байв. Оройн 21 цаг болж байсан байх. Айлууд одоо хаалга тогшвол тайлахгүй гэдгээ илтгэн довжооны гэрлээ эхнээсээ унтраагаад эхэлчихсэн байв. Манай найз одоо боцох уу гэж асуусан. Харин би эсрэгээрээ үлдсэн байшингуудыг дуусгаж байж харихаар зүрхөдлөв. Тэгээд бид сүүлийн ганц мохор гудамжийг дуусгаж чаад явъя гэж тохирсон. Бид уганд ажгүй орчинд амьдардаг л та. Гэхдээ яагаад ч юм гудамжны гэрэлтүүлэг жаахан тааруу. Дээр нь айлууд ихэнх нь гэрлээ унтраасан байсан тул үзэгдэх орчин улам л муудаж байсан юм. Бид хоёр гудамж дахан алхаж явтал хаанаас ч юм гинэтхэн хин нэг эрэгтэйгийн дүрс бидний ордоос алхаж явах нь үзэгдэв. Trick or treat хийж яваа хүүхэд биш, харин насанд хүрсэн ганц эрэгтэй хүн байх шиг харагдсан. Дөхөөд сайн харвал тэр цагдаа байсан бөгөөд хажуугаар нь зурж өнгөрөх үед өөрийгөө танилцуулаад цаад талын нэг байшин руу хуруугаараа заан тент нэг настайвтер эрэгтэй Trick or Treat хийж явах хүүхдүүдийг хуурч гэрлүүгээ оруулахыг завдаж байгаа талаар анхаарвалов. Үргэлжлүүлэн тэрээр хин нэгэн цагдаад дуудлага өгсөн учраас өөрөө тент очсон талаар ярьж байх юм. Бидэнтэй хэсэгэн зуур ярилцахдаа тэр өөрийнх нь цагдаагийн машин тэрүүхэн тент байгаа гэж дахин дахин дурдж байсан. Тэгээд тэрөөхөн тэнд гэж хэлэхдээ хаа хамаагүй таарсан зүг рүүгээ заагаад байх шиг санагдсан нь дөнгөж 12 настай бидний хувьд ч нэг л хачин санагдаж билээ. Тэгтэл өөний дараа өнөөх цагдаагийн хэлсэн зүйл нь үнэхээр санаанд оромгүй зүйл байв. Тэр өнөөх настайвтер эрэгтэйтэй уулзах эрэгтэй байгаа ба өөрийг нь цагдаа болохоор хаалгаа тайлахгүй байх, харин бид нар хаалгыг нь тогшвол онгойлгоно. Тэгээд бидний хуурч дотогш оруулахыг оролдохт нь тэр ботны цанаас гяс гарч ирээд өнөөх хэрийг үйлдэлд ярьж байх юм гэн. Найз бид хоёр нэг нэгэн рүүгээ гайхан харав. Бидний хинхэн нь юу гэж хариулахаа мэдэхгүй байв. Төвний тавьсан хүсэлт ямар хачин жигтэй болохыг ойлгож байгаа биз дээ. Товчхондоо болоо тэр хуйс ихүүлэгч байх учиртай хүн 12 настай хүүхдийг хүүхдүүдийг дотгож хуурч оруулж байгаа гих байшин руу зориудаар явуулах юм гин. Дөнгөж уулзсан танихгүй хүүхдүүдийг өгөөж болгож ашиглах юм гин. Найз бид хоёрын хинэнч хариу дуугарч чадлахгүй хэсэг азансан. Тэгж байтал өнөөх цагдаа дахин дуугарч үүнийг хурдхан хийх хэрэгтэй гэж шавдуулав. Уг нь бид зааш гайгүй байсан юм. Бид уг нь үгүй гэд хэлчихмээр байсан ч арай л амнэж чатаагүй. Гэтэл тэр үед өсөр насны нэлээд хэдэн хүүхдүүд тэр хавиар явж таарсан бөгөөд бидний чиглэн ойртож байв. Үүнийг харсан өнөөх цагдаа биднийг байрандаа байж байгаарай удахгүй эргээд ирнэ гэд харсан зүг рүүгээ холдон одсон. Өнөөх хүүхдүүд хажуугаар өнгөрөх үед нэг нь бидэн рүү хандан төрөүний хүнийг таньдаг хэсгийг асуулаа. Бид хоёр таньдаггүй гээд юу болоод өнгөрсөн талаар товчхон тайлбарлсан. Нөхцөл байдал нэг л сэжигтэй байгаа гэдэг дээр тэр хүүхдүүд бүгд санал нийлээд гэрлөө хамт төгхийг санал болгосон. Бид ч зөвшөөрч хамт явцгаасан. Тэгээл өөр зүйл болоогүй. Найз бид хоёрч болсон явдлын талаар өөр хүмүүст яриагүй. Гэхдээ тухайн үед үүнийг сүр болгож цагдаад мэддэггүй дээ одоо бодохны харамсах шиг болдог. Тэр юу нүнхээр цагдаа мөн байсан эсэхтэр найз бид хоёр одоо ч хэрэгэлцдэг. Гэхдээ цаг хугацаа өнгөрөх тусам би түүний цагдаа байгаагүй гэж бодох болсон. Үнэхээр цагдаа мөн байлаа ч 12 настай хоёр хүүхдийг аюултай байж болзошгүй нөхцөл байдал руу түлхнэ гэдэг хуйс эхүүлэгчийн хувьд ч гэлтгүй ер нь хэний ч хувьд хүлэн зөвшөөрөхгүй үйлдэл байх. Цагдаа мөн ч бай биш бай тэр эрэгтэйгийн үнэн санаа юу байсан юм бол энэ бодол одоо ч санаанаас гардаггүй юм. Halloween-ийн өдөш байв. Би тэр үед 23 настай, өөрийн эзэмшлийн хоёр давхар байшндаа амьдардаг байлаа. 2016 оны Halloween миний хувьд тэрнээс өмнөх удаагийн хутаас тис ондоо байсан юм.
Тухайн үед нэг хэсэг хідэн сарын турш амтай болгон алуурчин алиалагчдыг үзэдэх болсон талаар ер нь тиймэрхүү зүйл ярьж байсан уу? Ядаж байхад тэр жилийн Хэллоуин яг тухайн яраа ид газар авч байх үед болж таарсан юм. Тэрнээс болж тухайн үед олон олон эцэг эхчүүд хүүхдүүдээ гадуур трико трит хийхийг нь хориглож байсныг санаж байна. Миний хувьд тухайн үедж төлөвсөн зүйлгүй байв. Тэгээд зүгээр л найзуудтайгаа уулзаж гадуур гарan тааралцсан хүүхдүүдэд чихэр өгдөг юм билүү гэж бодож байлаа. Ер нь тэгсхийгээд л өнгөрөх байв. Орой тийш хаалганы хонх дуугархан багсаж эхлэх үед манай хоёр найз бид гурав хоорондоо Хэллоуинтийн холбоотой хэн бүхний мэддэг аймшигт түүхүүдийг ярилцаж гарав. Тэгж байтал найз Томас маань манай годомжинд байдаг аймшигт байшингийн талаар дурдсанаа хэдүүлээ тийшээ очиж хизэрэг аймшигтайг нь үзэхүү гэдэг юм байна. Одоо бид тийм юм хийж явахад нас маань арай л хөгшдөггүй юу гэж намайг хэлэхэд Томас харин үүнийг жинхнээсээ аймар гэж батлан хэлэх аж. Ингээд бид бүгдээрээ очиж туршиж үзэхээр шийдсэн. 5 минут орчим алхаад л очичихсан. Би гаднаа ил гаргаж хилээгүйч өнөөх байшин огтхонч Томасын яриад байсан шиг аймар байсангүй. Үнэндээ хідэн өсвөр насныхан хитгэн цагийн дотор зохион байгуулж янзалсан юм уу даа гэмээр байв. Дотогш ороод үзтэл харин үйл төлөв чихтэй байгаа бололтой. Нилээд хідэн хүн энэ тэрүүгээр явж харагдсан. Ерөнхийдөө тийм аймар байгаагүй. Би ганц хоёр удаа цочсныг стоцвол өөр онцлог зүйл гарахгүй л байв. Гэхдээ тэгж байтал тэнд алиалагчийн хувцас хэрэглэл өмсөж зүүсэн 3 хүн харагдсан юм. Хүлийн зөвшөөрөл хэрэгтэй байх. Тэдний хувцас хэрэглэл дажгүй чанартай харагдсан. Чамгүй цаг хөдөлмөр зарцуулж байж тийм хэмжээнд хүргэн. Гэхдээ хашигтай зүйл нь гэвэл тэд биднийг айлгч хаад дараа нь байшин дотор бидний араас дагаад л яваад байв. Босод хувцас хэрэглэлтэй хүмүүс нь бидний ганц удаа айлгаж цочоож хоод тэндээ үлдэж дараа дараагийн үйлчлүүлэгчдийг хүлээж байсан юм. Харин өнөөх алиалагчийн хувцастай хүмүүс бидний дагаж явсаар бүр гадагшаа гараад ирж байх юм. Энэ нь намайг төгшөөсөн ч би юм хэлээгүй. Бид гурав буцаад манайх руу алхсан бөгөөд ирсний дараа Томас Кенни хоёрч гэр гэрлүүгээ явцгаасан. Тэднийг явснаас ойролцоогоор хагас цагийн дараа хаалганы хонх дуугархан тэр. Яахов нилээд орой болчихсон байсан ч трикод шидчихэд ирэх нь тийм ч ховор тохиолдол биш л дээ. Гэхдээ тухайн үед бол бараг шөнийн тий цаг болж байсан болохоор жихэр гордож яваа хүүхэд байна гэж арайч баймааргүй санагдав. Тиймээс би тоолгүй орхихоор шийдсэн. Гэтэл ганц хоёр минутын дараагаас арийн хашаанаас хин нэгний хөлийн чимээ дуулдаж эхлэв. Натад ихэндээ зүгээр л ятаргатай санагдсан. Зүгээр л өсвөр насны хитэн бацаанууд тоглоом шиглоом хийж байна гэж л би бодсон. Би тэднийг сүрдүүлж холдуулах санаатай довжооны гэрлээ асааж унтраан хит хитэн удаа анивчууллаа. Тэгэнгээ энэ нь үрд үнтэй байгаа эсхий шалгах гэж цонхороо шагатал алиалагчийн хувцас өмссөн 3 хүн гүйсээр цааш харанхуйр уусан алга болох нь үзэгдсэн бөгөөд төрөөний аймшигт байшингийн талаарх болоод санаанд зурсхийн орж ирсэн. Гэхдээ тэд миний хаан амьдрахыг яаж мэдсэн байх вэ? Арай дагаад ирсэн юм биш байгаа. Би дээш гарч Томас Кенни хоёрлоо групп чатаар залуусаа нөгөө аймшигт байшинд байсан 3 алиалагч одоо манай арийн гашаанд ирчихсэн байх шиг байна гэж бичлээ. Кенни удалгүй хариу бичиж хөгшөө гял цагдаа дуудаа гэх юм тэр. Барыг тэрэнч дээр байх гэж би бодсон. Ядчил цагдаа ирэхээр нь би бостын эзэмшил рүү зөвшөөрлөгүй халдсан гэдгээр гомдол мэдүүлж болох юм да. Ингээд 911 рүү залгаж байтал доод давхар тайлныг цонх тарны ялхын хаграх сэтгэл сэтгэлэм чимээ чигтэлсв. Энэ үед утасны дуудлага дуудаулсаар байсан юм. Би унтлагын өрөөний хаалга дотроос нь төгжээд шүүгэнд орч нуугдлаа. 911-ийн оператор хариу өгөхөд би алиалагчийн хувцастай хідэн хүмүүс дөнгөж сайхан манай гэрлүү дайрч орж ирсэн талаар шивнсэн. Оператор намайг утасаас салгалгүй аль нэг өрөөнд дотроос нь төгжээд нуугдгийг хэллээ. Хэдэн минутын дараа хин нэгний хөлийн чимээ шатаар аажухан өгсөж байх нь дуулсан. Би чимээ гаргахгүй байх гэж чадах ятгаараа хичээж байлаа. Гэхдээ айсандаа амсгадаад байв. Тим аяар нилээд удаан байж байтал ашгүй гадаа гудамжнаас цагдаагийн машины дохио дуулдаж нэг юм тайвширлаа. Энэ үед өнөө хөлийн чимээ шатаар хурдан буухан дуулдаж улмаар арийн хаалгаар гарч явах шиг болсон. Цагдаа нар байшин руу орж ирэхэд нь би доош бууж тэдэнтэй уулзсан урилгагүй зочид хэрхэн арийн хаалгаар гарч явах нь дуулсан талаар тайлбарлав. Цагдаа нар араасаа нэмэлт хүч дуудсан ч өнөө 3 алиалагчийг тухайн шөндөл авалж чадаагүй. Тэр 3 байнга багтаа явсан болохоор тэрнээс хойшч царайгийн танд илрүүлж чадаагүй байх. Харин би галзуухны өрөөний цонхоо хахлуулаад хоцорсон. Хачирхалтай нь хулгайд алдсан зүйл байгаагүй юм. Гэхдээ бодоод байхны тэр нь тийм ч сайн дохио биш байсан гэж боддог. Учир нь тэд юм хум тонох гэж ирээгүй гэсэн үг. Тэгэхээр бүр муу зүйл төлөвлөж байсан байх. Ямар учраас намайг онцож хараанд авсныг нь би одоо ч ойлгодоггүй.
Энэ явдал хэдэн жилийн өмнө буюу намайг 14 настай байхад тохиолдсон юм. Халловины өдөр байлаа. Би оройн нэг найзтайгаа хамтад trick or treat хийхээр ярилцчихсан байсан. Яг 14 нас гэдэгэд trick or treat хийхэд арай хөвчтөхөр байж магадгүй л дээ. Гэхдээ л найз бид хоёр дахиад ганц удаа тэгэхэд болохгүй нь юу байх вэ гэж шийдсэн юм. Манай тэр хавийн айлууд ерөнхийдөө баячууд болохоор байшин болгоны урт хашаа нилээд том, хашаанаас хаалга хүртэл хөөрхөн зайтай байлаа. Тиймээс нэг айлаас нөгөө айл хүртэл 3 минут орчим алхана. Ингээдтэй тэр хэрээрээ айл болгоноос олон тооны гой том том чихрнүүд авдаг нь сайхан. Тэр хэсгийн айлуудад голдуу бийлэгжөө нас тавтар хүмүүс амьдардаг. Тэгээд хүүхдүүдэд үнтэй гой чихрнүүд өгдгийг нь хүүхэд багчууд мэддэг тул ойр орчмын бусад хэсгүүдээс ч хүмүүс trick or treat хийхээр эрсдэхэдэг байв. Ингээд тухайн өрөө найз бит хоёр trick or treat хийж цаг орчим явцгасны дараа ээжэд нэгэн байшингийн гадаа эрсхээлээ. Гаднах зам дээр нь цагаан өнгийн хуучин Вен Паркасан тэрхүү байшин бусад байшингуудаас харьцангуй хуучирч мутсан харагдах ч дотроо гэрэл асаалттай байхаас гадна гаднаач халууны багсаг чимэглэл зүүж байрлуулсан байв. Тиймээс бид доторх хүнийг нь бидэнд чихэр өгнө гэж ойлгосон. Ингээд урд хаалган дээр нь очиод хонхийг нь дарлаа. Хэдэн секундын дараа эскрим киноны хувцас өмссөн дунд иргэм насны яри хаалга тайлсан ба үүнийг харсан найз бид хоёр баярлаад л явчихав. Байшингийн эзэн нь тэгэж зориулж хувцасласан тохиолдолд өгөөг чихэрч голдуу дээ зэрэглэлийг байдаг юм л да. Бид хоёр trick or treat хийж зэрэг чангаар хэлэхэд өнөөхөр явны зүйл хэлэлгүйгээр бидэнд чихэр өгсөн. Жохом ямар чихэр өгснийг нь санахгүй байгаа ч тэрний дараа харин юу болсныг би санаж байна. Бид баярлаа гэж хэлээд буцаад алхсан. Гэтэл өнөөхөр биднийг хүлээж бай, дахиад чихэр байгаа гэдэг дотогш ороод хүлээж бай гэсэн юм. Хэдий сонин санагдсан ч бид чинь 14-тэй хүүхдүүд шүү дээ. Чихэр өгнө гэхээр өгнөлгөж ойлгоно. Тэгээд дотор шортол байшин доторх нэг хана нэлэнхүйдээ түргэн зургийн аппаратаар дарсан халловины хувцас хэрэглэл өнцөж зүйлсэн хүүхдүүдийн зургаар дүүрэн байв. Өнөөхөрч гартаа зургийн аппарат барьсаар болон тойроо түрээд ирсэн бөгөөд халловины баяр болгоноор хүүхдүүдийн зургийг дарах дуртай гэж хэлж байх юм. Янз бүрийн хувцас хэрэглэлүүдийг нь харах дуртай юм байхаа. Найз бит хоёр нэг нэгэн рүүгээ харснаа буцаад өнөөхөр лөө харсан. Би төрүүлэн амнэж хэрэггүй байхаа одоо ёснон дээр байх бидний ээжүүд гадаа машинтай хүлээж байгаа гэж хэлв. Худлаа хэлсэн л дээ. Гэхдээ тухайн нөхцөл байдал надаас тухгүй байсан. Үнэн дээр аймар байлаа. Харин өнөөхөр юм хэлээгүй бөгөөд биднийг байшингаас гаргахад скрим киноны багныхаа цанаас артаас харсаар хоцорсон юм. Гол зам руу гарсныхаа дараа байшин руу эргээд харахад тэр хаалган дээрээ ямар ч хөдөлгөөнгүй зогссон чихтэй бид нэрөө харсаар байлаа. Найз бит хоёр энэ явдлыг мартахыг хичээн trick or treat-ээ цааш үргэлжлүүлэхээр болов. Ингээд 30 минут өнгөрөхөд бид түрүүчийн явдлыг үндсэндээ мартчихад явж байсан хэдий ч удалгүй гудамжинд цагаан вэн бидний урт хан талд зогсож байхыг гинт гарсан бөгөөд түрүүний эрэгтэйгийн байшингийн гадаа паркасан байсан машин байж болзошгүй би тэр даруйдаа анзаарсан. Мөн байх магадлалтайг бодолцсон бид алхаагаа удаашрууллаа. Магадлал багтай чимээг аж мэдхэв дээ. Хажуугаар нь өнгөрөөд алхаж явтал өнөөх машин бас бидний араас аажухан хөдлөх нь тэр. Бид тайван байхыг хичээж магадгүй зүгээр л эцэг эхчүүд хүүхдүүдэд байшингаас байшин руу зөөж байгаа юм болов уу гэж ярилцлаа. Төрөнд урсанчлан байшингаас байшин руу алхахад 3 минут орчмын хугацаа шаарддагддаг тул эцэг эхчүүд хүүхдүүдэд машинаар зөөх нь тийм ч ховор зүйл биш л дээ. Найз бид хоёр дараагийн байшин дээр очиод эргээд хартал өнөөх цагаан байн бидний ардхан талд ирээд зогсчихсан байв. Жаахан азнаад ажиллаад зогсоод байх нь дотроос нь ямар ч хүүхдүүд гарч ирсэнгүй. Төрөний эргэтэл байж таарх нь. Яах вэ гэж нэг нээсээ асуулаа. Энэ үед бид хоёр манай байшингаас 40 минутын зайд байсан болохоор шууд манайх руу гүйхүү гэсэн. Найз ч зөвшөөрч бид гүйхээр зэхэх үед өнөөх машин ч явахд бэлдэж байгаа нь анзаарэгдсэн тул төрөний эрэгтэй бидний дагаад байгаа гэдэгт бид одоо 100% итгэлтэй болов. Гүйж байгаад эргээд хартал цагаан машин яг арт явж байлаа. Бид зүгтээ алга болж чадахгүй гэдгээ ойлгосон. Тиймээс бид хоёр хашаа давж зүгтэн зүлгэндээгүүр туурчсаар манай байшингийн арийн хашаа руу явж орсон ба манайх руу оронгуудаа бүх хаалгуудныдээ төгжиж байж өнөөхөрөөс мулдарсан. Би тэр явдлын талаар одоо ч хаяа хаяа боддог. Энэ бол надад тохиолдож байсан хамгийн аимштай явдал билээ. Бас миний хийсэн хамгийн сүлчийн trick or treat байсан.